асуудал. Тэгэхээр зэрэг хамтаараа байвал биднэрт бас арай өргөн хүрээтэй хүмүүст хүртэмжтэй өөрсдөө нэг газар чөлөөлөөд бас нэг газар аштайхан болгочихтай энэ байх юм болов уу гэдэг үүднээсээ хамтын юм хийж эхэлж байгаа. Энэ хамт дээр юу нь болохгүй байгаа юм бэ гэхээр жишээ нь одоо тэр бэлчээр ашиглах тухай одоо засаг дарга хамгаалын газартай багийн засаг даргатай гэрээ хийе гэдэг. Одоо нэг хэсгийн ахлагч бол надаас одоо үу зайгүй тэрийг нэгтгэдэг. Одоо ч гэсэн бас нэхэл явж идэг. Хөөе би чамд нэг гэрээ хийх гээд нэг баахан малчтынхаа гарын үсэг цуглуулад болохгүйгээ ярилцаж ингээл шийдлүүгээ чамд аваачаад гэсэн чи нөхөр аваачаа ширэндээ хийцсэн гэд надаас ихэдэг. Би нөгөөдхийн засаг дарга газрын даамалд аваачаад гэсэн нөгөөдх нь таг болц. Эргээд ярилцсан дараа болъё гэсэн ийм асуултууд. Ингээд одоо малчид бидний хооронд би нөгөө малчдын дунд гүүр болж явах хүн чинь өөрөө бас таг байдалд орчиход ингээд асуудал шийдэгдэхгүй байгаа юмнууд нарийн юмн дээрээ ингээд очиод гацчихдаг юм шиг байна. А бидний хувьд бол одоо байгаа энэ хуулийн дээр ч гэсэн бас баг зэргийн ахиц гаргаад байвал бас боломж байна уу гэдгийг эрэл хайж байгаа тийм л асуудал та хамтын юмн дээр. За тэгэхээр манай за үзэгчдийн ерөөсөө бэлчээр газрууд манай төрийн одоо оршин тогтох үндэс. За оол орхойд тодорхой хугацаанд байж одоо энэ шахагддаг баялаг шүү дээ. Бэлчээр үл тийм биш. Тийм учраас манай мал аж ахуй, манай эдийн засгийн хоёр дахь том баг нь хэвээрээ байна. Төр чинийг зөвшөөрч байгаа. Ер нь бүр олон жил аваад үзэх юм бол бүр эрт дээр үеэс эхлээд монголчууд бэлчээрээ хамгаалах, бэлчээрээ зөв ашиглах энэгээр төрийн том бодлоготой явж ирсэн. Бүр сүүлд одоо 21 онд ингээд 21 онд ардын хувьсгал дөнгөж ядаад 5-6 сард л бэлчээрийнхаа хууль гаргаж бэлчээрийг өмчлөгийг зарлаад ингээд гарч ирсэн. Тэгээд энэ хооронд ч одоо 5-6 дүрм гарсан. Тэгээд 40 оны үндсэн хуультай залгаад одоо 4 үндсэн хуулиар зохицуулагдаад явж байгаа тийм ээ. Гэтэл 90 он одоо энэ юунаас хойш зах зээл шилжээд хөвшлөгснөөс хойш энэ төрийн бодлого чинь бүр алдагдчихсан. Төр одоо бэлчээрийн талаар яг ямар бодлого барьж хэрэгжүүлж байгаа юм гэдгээр одоо тодорхой болж байна. Тэгэхээр одоо хувийн аж ахуйн хэрэгжилж байгаа малчид дангаараа бэлчээрээ хамгаалаад бэлчээрээ сайжруулад ингэж явна гэх юм бол бодлоо. Энэ шиг бодол юм байхгүй чадахгүй. Тэнхээч хүрэхгүй. Энэ нөхдүүд одоо ингэж бэлчээр ашиглалтын холбоо зохион байгуулаад сумандан аймагтаа ингэж явж байгаа. Энэ үл их сайшаалтай гэж байна. Гэтэл энэ нэрхцэн хувьд өнөөдөр бас л баталгааж өгөлөө сая энэ усууд ярьж штт. Тэгэхээр энэ болгоны одоо баталгаажуулж өгөхөд энэ бэлчээрийн хууль хэрэгтэй болж байна. Бэлчээрийн хууль бол 10 гаруй жил хөөцөж байгаа. Бүр анханаас нь хөөцөжсөн үнэ нэг биш үү? Та өөрийгөө танилцуулаар үзэгчтэй. Би бол бэлчээрийн менежментийн холбооны зөвлөх доктор Жигцрэн гэдэг хүн л дээ. Би бол өөрөө одоо бэлчээрийн асуудлаар 40 гаруй жил ажиллаж байгаа. Монголын бэлчээрийн байдлыг одоо би мэднэ гэж хэлж чадна. Тэгээд бэлчээрүүд маш хурдтай дороочж байна. Ингэж байгаа учраас энэ бэлчээр хамгаалах асуудлыг чинь бид ингэ яриад байгаа маа. Бэлчээр одоо зөв хамгаалъя. Бэлчээрээ эзэнтэй болъё. Хариуцлага тоосдог одоо механизмтэй болъё. Одоо тэр баг сумын засаг дарга нар чинь энэ бэлчээрийн одоо зөв зохистой ашиглуулаагүй доройтуулах хэмжээнд хүргэсэн бол тэд нар ч бас хариуцлага хүлээх хэрэгтэй шүү дээ. Тэр муутгсан мал чинь бас хариуцлага хүлээх хэрэгтэй шүү дээ. Гэх мэтлэн. Ер нь ингээд тодорхой хугацаагаар эзэмшүүлээд өгөх юм бол эн чинь хөрөнгө оруулаад эн чинь миний дараагийн үр хөвгтийн миний дараагийн үеийн одоо амьдрах би энийг сайн байлгах ёстой гэдэг сэтгэлгээ хүртэл суун шүү дээ. Энэ талаас нь авч үзсэн ч одоо энэ асуудал зайлшгүй хэрэгтэй байна. Тэгэхдээ манай их хурлын зарим гишүүдийн би одоо асуултанд хариулж байгааг харсан л да. Одоо ингээд ерөөсөө хууль гарангууд л энэ бэлчээрийг чи шууд ингээд эзэмшүүлээд ерөөсөө чөлөөтэй нутаг газаргүй болох юм шиг яриад байна. Энэ тийм. Энэ бол ерөөсөө малчид тэр бэлчээр ашиглаж байгаа хүмүүсүүд өөрсдөө ажлаа яаж зохион байгуулахыг өөрсдөө шийдгээд ерөөсөө энэ асуудлыг нээж өгөх хэрэгтэй нэгдүгээр. Хоёрдугаар төр өөрөө зайлшгүй мэдэх ёстой газар гэж байна. Тэр үл энэ тусгай хамгаалалттай газрууд нь тэр тэдрүүгээ тодорхой. Энэ отрын нутаг, отор төрөх одоо тэр зурвас нутаг. За тэгээд тэр одоо сумын ойролцоо юм хот тосгоны ойролцоо газрууд энэ мэдтэй төр өөрөө мэдээд эхлээд одоо би энэ газруудыг бид төр мэднэ. За энэ үлдэж байгаа газрыг малчид та нар өөрсдөө одоо яаж одоо дундаа эзэмшнэ үү, дундаа ашиглана уу? Харин хариуцлагыг эцсийн сүд яг та нартай тоосон шүү гэдэг. Энэ асуудал одоо энэ хуулиар зохицуулагдах ёстой юм аа.
За өөр саналтай хүмүүс байна уу? Яриг яригдж байгаа шиглэлээр. За товчхон өөрсдөө танилцуулаад. Ховд аймгийн уян цэм, уян чалтнууд төрийн бас байгууллагын нэргэн Утган баяр гэж хүн байна. За 2009 онд бол маш том зуд манай баруун тэр сүмүүдэд болсон. Тэр үед бол үнэхээр малчд маань эзэнгүү гэдэг нь мэдрэгчээс. Би өөрөө сүмийн иргэдийн дарга хийж ягаад тэр ажилгүй байжсэн. Тэгээд тэр жил тэр зуудын янз бүрийн асуудалд үнэхээр эзэнгүү хэлэх газар байхгүй. Наан цааны явах тусламж дэмжлэгүүд бол нэлээд тийм сул дорой эзэнгүү ийм байдалтай ажиглагчээс л дээ. Тэгээ 2009 оны зуудын дараа 2010 онд манай сүмэнд одоо энэ Швейцарын хөгжлийн агентлаг ногоон алт төслийн нэгж байгуулагдсан юм байна. Тэгэхэд одоо азар би энэ буянтай ажилд одоо шалгаруулагдаж Орсондоо баяртай явдаг. Тэгэд энэ ажилд орсноос хойш бол яг одоо энэ ярилцлаганд ирсэн энэ хөдөө ажиллаж байгаа хүмүүсийн жишгээр манай байгууллага бас явж үзсэн л дээ. Үнэхээр одоо гол юугаа хэрээрээ тий байгууллагын түүх гэдэг. Тэгээд цаг үе болсон тэр эднэрийн тэр зарчмаар яваад ирэхэд бол яг энэ бэлчээрийн асуудлуудыг бол газар дээр нь шийдэж болохоор. За яг юуг шийдэж болохоор нь яг одоо зохицуулагдах. Ер нь бэлчээр суурьсан тэр хэсгүүдийг байгуулчихж байгаа. Тэгээд тэн дотроо бүлгээ байгуулчихж байгаа. Хилийнхаа зааг нутгийг тогтоочж байгаа. Тэгээд цусан намаржааныхаа бүс уйлжаа уржааныхаа бүсийг тогтоогоод тэндээ нүүц суух цаг хугацаагаа тогтоочж байгаа. Тэгэхээр эргээд сэргэгдээд ашиглагдаа явах ийм боломжууд бүрдчихэж байгаа байхгүй. Ингэж бодохоор энэ бол одоо зөв зүйтэй хөрсөн дээрээ бууж байгаа асуудлууд байна гэдгийг харуулчихж байгаа юм л да. Тэгэхээр энэ хэлэлцүүлэгт төчнөөл орж ирсэн энэ хуулийн төслийн хэлэлцүүлэгт манай улсын хурлын гишүүд зарим нь бол энийг бас их ойлгоцсон явж идэм байл. Гэхдээ зөрөг гаргаад тэрийгээ яриа шийдээд ингэж чаддгүй. Энэ бол зайлшгүй хийгдэх ёстой ийм хуулийн төсөл яригдаа явж байгаа учраас энийг шийдэхэд одоо төсөл дэмжиж өгөөч гэж хэлмээр санагдаад байгаа юм л да. За баярлалаа. Эргээд ер нь яг хэвдээ бэлчээрийн эргэцэн орчин бэлчээр дороотж байгаа үндсэн шалтгаан гэхээр бид нэр их олон юм ярьдаг. Өөр амьсгалын үйлчлэлээс эсвэл ургац багтаа тий ихэнх ургамал маань бас идэвхтэй тийм ашигтай ургамал байхгүй болчих ингээд энэ талаар ингээд бодохоор яг өнөөдөр өдөр тутмын малчтын амьдралд маань яг одоо бидний яриад байгаа энэ эргэцэн орчин зохицуулагдаагүйгээсээ болоод тэр малчинд өөрсдөнд тулгамдж байгаа гэдэг жоохон бодит жишээ нэг яриулмаар санагдаад байна л да. Юуны турд одоо энэ Баруун аймаг Баян Өлгөө ховд завхнаас ирсэн билээ. Тэр болгон бас тэр холоос ирээд бас нэвтрүүлгээд оролцоод авах боломж байдаггүй. Уулзаад авах цаг үе. Одоо болохгүй байгаа яг асуудал үүсчихсэн зүйлүүд байгаа учраас л одоо энэ зүйл шаардлагатай байгаа байхгүй юу? Тухайлбал одоо бид ямар асуудал болохгүй байна? Юун зөрчигдөд байна гэдгийг юун юм малчдын өрөөс нь асуух хэрэгтэй байгаа юм. Ингэж асуухгүй байгаа. Өрөөсөө дээрээсээ нь болохгүй гэд суугаад байгаа байхгүй юу? Юу нь болохгүй байна? Малчтаас асуухт аянда хэлээд өгч байгаа. Иймэрхүү зүйл болохгүй байна гэд. Дараа нь тэрнийг шийдвэрлэх арга зам байна уу гэхэд бас байна гэж хэлж байна. Яа шийдэх үү? Арга замыг бас хэлээд өгч байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг л хуульчлаад өгчих хэрэгтэй байгаа юм. Тухайлбал малчт бол юуны вэ штэ? Өөрийнхөө ашиглаж байгаа байгалийн нөөцийг хилдээ байхыг маш их сонирхож байна. Хилдээ байхыг. Би ханаас хаа хүртэл ашиглах ёстой юм би? Тодорхой байна. Тийм, маш тодорхой. Энийг тогтоож өгөхгүй байна. Дараагаар нь тэн дээр би хэдэн тонны одоо мал адуулах ёстой юм. Энийг бас одоо хэлж өгөхгүй л байгаа байхгүй юу? Нөгөө талаар одоо нэгэнтээ бэлчээр бол төрийн өмч байгаа учраас энийг бол одоо бас зөв зүгээр ашиглаад байж болохгүй шүү дээ. Хүний имийг бас тодорхой хэмжээний төлбөр төлөөд тэр төлөөс нь бол эргээд нөгөө бэлчээрээ бол сайн сайхан болов доройтуулахгүй байх, тогтвортой байх, хүднээс зарцуулагдаж байх ч юм уу. Иймэрхүү одоо бэлчээр зогсуулалтын нарийн тогтол сонуудыг бол хийх ёстой. Энийг бол бас одоо малч төрснийг хэлж өгч байгаа. Бүр нарийн жишээ хэлье. Манай сумд бол шаргов гэдэг нэг бэлчээр ашиглалтын хэсэг байсан бүлэг. За тэн дээр 11 хот айл 23 өрх байгаа. Тэгээд бэлчээрийн дааснаас нь малнууд 2.5 дахин хэтэрчихсэн. Өөрөөр хэлбэл 2600 хэдэн толгой мал байх ёстой газар 5000 хэдэн мал байгаа байхгүй юу? Тэгээд байнгын зөрчил гардаг, маргаан гардаг, хэрүүл гардаг, зодоон гардаг. Хууль цагдаагаар явдаг, зогсож өгдөггүй. Тэгэхээр тэн дээр одоо засагдаар очдог, багийн засагдаар очдог, нөгөөх нь бүр болж өгдөггүй байсан байхгүй юу? Тэгээд өнгөрсөн жилийн 12 дугаар сарын 15-нд бид нар тэнд очсон. Ямар бүрэлдэхүүнд очсон бэ гэхээр одоо
Жохон төвчлөөрөө уучлаарай цаг байгаагаа За иргэний байгууллагын төлөөлөөс бий ороод багийн засаг дарга нь ороод тэгээд одоо сумын засаг даргын төлөөлөл болоод газрын дамл ороод ингээд очоод за яг юм болохгүй байна. Бүгд ярьсан байгаа байхгүй юу? Яа шийдэх вэ? Бас яг өөрснөө гаргаж өгөх асуудлаа гаргаж өгч байгаа. За хэл тогтоох хэрэгтэй. Хаагур нь тогтоох уу? Яг энэгээр тогтоо гэдэг. Тэгээ нөгөөдхийн зурганд буулгаад тогтоо. За ойлголоо. Ерөнхийдөө бол хэл тогтоох шаардлагатай. Тэр тохирсон даац байх хэрэгтэй санаа хэлэх бүх гэдэг шиг байна тийм ээ. шийдвэрлээд бид нар явж байна. Энийг бол одоо хууль болгоод гарын сүзраад Монгол улсын хууль болгочихд яагаад болохгүй байгаа юм? За нэг санаа. За даваад орж байгаа. За. Ер нь юу шүү дээ. Ер нь бол тэр эрх зүйн зохицуултанд өөрөө амьдрал дээр харагдаж байна. Жишээ хэлье. Өвлжөөний бэлчээрийн хөлийг тогтоохоор байна шүү дээ. Малчин ер нь бол хариг цагийн бэлчээр гэдэг бол тухайн малын одоо тэр хідэн толгой малтай байх уу гэдэг өөрөө заагаад байна. 500 толгой мал одоо багтах эдээшлэх ёстой өвлжөөний бэлчээрдээ хүн 1000 малтай байх юм бол нэг ч үлдэхгүй дөхөх байхгүй дэр чи. Үхэн шүү дээ. Тийм болохоор одоо жишээ нь би бол ингэж бодож л дээ. Би сумандаа бол яг тэр өвлжөөний бэлчээрийн хилүүдийг татаж үзсэн. Өнөөдөр татна гэсэн Монгол улсын хууль байхгүй л дээ. Тэрийг сумын хурлаар батлуулж үзсэн. Гэтэл яаж нөхөр хэрвээ тэр өвлжөөний бэлчээрийг хилийг татчихтай зэрэг тэр хүнд сая одоо миний юм гэж хандах сэтгэл төрж байгаа. Дээр нь одоо юу гэдэг сарны суулгаад ганц шонч болсон босох гээд байгаа юм тэр хүн. Дээр нь хүний адуу ороод ирвэл хөөх гээд байгаа юм тэр. Тэгээд өмнө миний чинийгээд хэрэлдээ золцоод одоо зөндөө бол хүн амийн хэрэгч гарч ирсэн бэлчээр суулж. Одоо яг сая хорилцсон энэ хоёр хүн хоорондоо тохироод хилээ татсан гэсэн тийм байхгүй. Энэ ягаад хууль болж болохгүй гэж. Нөгөө талдаа хадлангийн одоо талбаанууд байна. Энийг бол одоо тухайн сум бүхэнд бол яаж юм гэхээр арай давуу бизнес сэтгэлгээтэй тракттай нөхөрч бүгд нь хадж аваад буцаага малчид зарчиж байна. Тэгвэл энийг малчтай өгөх ёстой шүү дээ. Тэрийг өгөөд төр тийм ээ. Тэр хууль журмын дагуу одоо хуулийн гаргаж чад өгөөд тэгээд чи тэндээс хадлангаа бэлд малчин нөхөл хохино гэж хэлэх ёстой үстэй. Өнөөдөр тийм зохицуулт хэрэгтэй байна. Нөгөө талдаа бэлчээрийн хуулиас гадна энэ бол зүгээр нэг л хэсэг. Малчтын амьдралыг чадваржуулахын тулд өшөө олон зүйлийг төр хийх ёстой. Жишээ хэлье. Одоо юу гэдгийг Монгол мал хөтөлбөрийн хүрээнд жишээ нь бол ийм юм болж байна л да. Хоршоог дэмжнэ гэж ингэж. Гэтэл одоо тэр жишээ нь би одоо Тэлмэн сумд 494 малчин өрхтэй сум шүү дээ манайх. Тэрний одоо нэлээд одоо талын би одоо 70% эзэлсэн 287 гишүүнтэй хоршоо дэмжүүлэх тэр төрөөр дэмжихгүй шүү дээ. Гэхдээ тэр төрийн дэмжлэг хаана байгаа? Жишээ нь би одоо юу гэдгийг тэр хоршоо дэмжин мөнгө төгрөг одоо өгөх юм гэдэг ихэр бид нар одоо сайн төслийгээд бас одоо өөрсдийнхээ хэмжээнд бол одоо боловсруулад ямаа хийгээд ингээд тавихаар бол дэмжиж байна төр. Тэгээ сүүлд нь банкн дээр очиод аав гэж байгаа байхгүй одоо сайн намайг. Банкн дээр очиод авахгүйсэн тэрийг яасан. Нөгөө банк маань бол юу гэж хэлдэг чамд одоо тийм барьцаа алга байна. Тэр зээлийг өгөхгүй гэж байгаа. Гэхдээ нөгөө төрийн бодлого нь одоо бид нар тэгээд тэнд одоо миний одоо бидний тэр байгуулсан хоршоо одоо юу одоо хоршоо биш юм болж байгаа юм уу? Альсвэс тэр одоо хоёр тэр сумын дийлэнх олгонд багтсан малчин одоо ард түмэн биш юм болж байгаа юм уу? Тэгээ би эндээс нэг л юмд ирэлцэж байна. Монголын төр яагаад малчд итгэхгүй байгаа гэж. Гэтэл судалгаа үзэх юм бол хамгийн найдвартай зээлдэгч бол малчин байгаа байхгүй да. Тэр банкнуудын хамаг мөнгийг зээлдэг хүмүүс малчд. Нэгэн ч хулагтайг буцаага төлдөг. Тийм ихтгэлтэй одоо зээлдэгч нар. Гэтэл төр тэрийг одоо банкар дамжуулан эрсдэлгүй болгоно нэрийн дор. Ингээд нөгөөх одоо төрийн одоо олон төгрөгөөр дэмжих гэсэн бодлого унж байгаа байхгүй. Жишээ нь би Тэлмэн сумд манай хоршоо бол одоо яг тийм тэжээлийн үйлдвэр барья гэж төслөө хийгээд ингээд аймгийнхаа жижиг дунд үйлдвэрийн газар өгсөн. Аймгийн дарга маань дэмжсэн баярламар сайхан хэрэгүүлсэн. Тэгээ одоо тэр банкн дээр очсон би банкн дээр очсон. Банк бол над барьцаа байхгүй учраас энэ мөнгө өгөхгүй гэдэг ингээд өгөөг. Гэхдээ ингээд дахаар нөгөө малчны байгууллага тэр хоршооч нь яаж өгчих юм бэ? Ийм хий хоосон лоозон төр ирээд яах юм бэ? Тэр хиний төр юм бэ гэдэг ингээд их одоо сэтгэлийн зүйлс баяргаагаас асуух гэдэг нь ер нь малчид өөрсдийнхээ эрх ашигын үүдээс нэгдсэн зохион байгуулалтаар нэгдэж байгаа хамтарч байгаа ийм бүлэгч байна уу хэсгэнч байна уу те энэ одоо хэсэгт яг үнэхээр одоо энэ бас хуулиар зайлшгүй зохицуулах хэвээр ямар зүйл байна энд бас давуу тал үнэхээр одоо амьдрал дээр харагдчихна. Яг уу харагдaltaгүй яг уу давуу нэг байсан малчид бүгдээр хамтраад нэгдээд хийж чадахгүй урд өмнө хийж үзэг ажлуудыг хийгээд болчихж байгаа шүү дээ. Ерөөсөө малчтын тэр сэтгэл санаатай холбоотой байд юм уу? Урд нь одоо манай нутагтагч бол мод тариад үргэж үжиг байгаа тэр. Малчд ярьсан мод үргэжлээд байхгүй. За тэр ер нь болж байгаа. Одоо ингээд засаг даргатай ч юм уу нэг гэрээлээд ингээд бэлчээрийг эзэмших ашиглахдаггүй асуудал яриад эхэлнэ шүү дээ. Малчтын одоо энэ яваад байгаа тэр бэлчээр ашиглалтын хэсэг ч юм уу бүлгүүд тэр одоо газрын хууль заасан. Тэр бүлгүүдэд одоо ерөөсөө тийм хуулийн этгээдийн тийм юу алах. Эрх алах. За дээрээс нь тэр малчид
өөрсд нь бас байна. Өөрсдөө цаанаас нь ийм боломж гараад одоо төрөн ч юм уу одоо за манай энэ төрийн бус байгууллагууд ч юм уу ингээд бид нар бол тэдний төлөө бас байдгаар явж штэ. Тэд нар өөрсдөө санаачлаг гаргаж явж чадахгүй байх юм бол бид нар энэ ташхраад магадгүй төрөн цаанаас нь дэмжиж өгөөч гэсэн энэ ажил үргэлж явах. Тэгэхээр малчтаа хандаж гэлэхэд ийм боломжийг ашиглаад одоо энэ цаг улам хүндүүлнэ. Улам хүндэрсэрч байна. Өөрсдөө мэдж байгаа. Өөрсдөө зарим нь бол ядуураад амьдралаа авч явах аргагүй болоод төв шүүрэн газар бараач шүү дээ. Ядуучуудыг нэг л нэмж байгаа. Юуше ямар ч юм болохгүй. Тэгээд төрн одоо нэг мал зудан малаа варсны айлууд одоо малжуулах төслөөр нэг юм хэрэгжүүлж байна. Тэр нь одоо яг тухайн эзэндөө хурж орж байгаа. За малчтын дээр эзэмшгээ ашиглаж байгаа тэр бэлчээр дээр өгч байгаа бэлчээрээр хандсан хөрөнгө оруулалтууд малчтын оролцоогүй явна. Малчд уг нь бол тэн дээр кинолт хийгээд тэр санал санаачлагаа өгөөд хамгийн сүүлд тэдний үйлдвэрлэгээр явуулах ёстой. А тэд нар бол өөрсдөө тэр байж байгаа бизнесийнхаа талбар дээр хийгч байгаа хөрөнгө оруулалтыг өөрийнхөө мэдэлд авч байгаа шүү дээ, тийм үү? Малчд өөрсдөө өөрөө нэг бизнес шүү дээ. Бизнесийн нэг салбар. Тэр бизнесийнхаа төлөө өөрсдөө анхаарахгүй бол цаашаа бас явахгүй болж байгаа тэгэл одоо аль талдаа хатуу анхаарах шаардлагатай болж байна. Төв аймгийн хувьд бол Утарын бүсийн хувьд нэлээд маргаантай нэлээд одоо бас тий аймаг дундын зөрчил сумдын арт түмний донд бас нэлээд маргаан явж байгааг бид нар бас очиж сурвалж илж байсан л да. Ер нь энэ тал дээр та бас энэ хуулийн зохицуултанд оруулах зайлшгүй зүйл юу байгаа вэ? Одоогор яг үгүй бид нар байгаа орчиндоо тийм ээ. Байгаа нөхцөл бололцоон дээр тулгуурлаад сумын засаг дарга хамгаалын газар гэдэг энэ субъект байгууллага маань одоо малчтынхаа өмнөөс тэр отор зохицуулах журам гэж боловсруулж байна. Тэр нь малчтын санал санаачлаган дээр тийм байх хэвээр, ийм байх хэвээр гэд. Гэхдээ энэ дотор ч бас хариуцлагын юм дутуу орхигдоод байгаа байхгүй. Хин тэргээр явж яхахыг харж тэр хойш нь явуулах юм. Хин одоо гаргах тэр цаг хугацааг нь баримтлах юм. Гараагүй бол ямар хариуцлага хүлээх юм? Гараад явж байгаа нь яах юм? Хайшаага одоо тэр орж ирж байгаа газараас аль зүгтээ явах юм, гарах нь хайшаага байх юм, орох нь хайшаага байх юм. Дээрээс нь ямар хугацаанд байж явах юм, яаж гарах юм, тэрийг хийн хянаж явах юм. Хариуцлага нь хаана байх юм? Хэрв тэр буруугаар одоо тэр маршрут явах газараараа яваагүй байх юм бол тэр малчин өөрөө ямар хариуцлага хүлээх юм тэр нь тодорхой. Зүгээр хариуцлага хүлээнэ л гэж байгаа болохоос тодорхой тийм хэмжээнд ингэж гэдэг нь бац. Наривчилсан. Баг нь тийм наривчилсан юм байна. Гэхдээ энэ бусад аймагуудын хувьд би бас энэ усуудын ярьж байгаа тэр нэмж хэлээ л да. Отор гэхээсээ илүү манай сумын хувьд бол одоо бэлчээр сайтай да тийм ээ бэлчээр одоо боломжийн байгаа дээрээс ингэж отор бас маш их хэр шаваад байгаа. Тэгэхээр энэ усуд болохоор бэлчээр нь бүр муудаад талхалагдаад болохон байгаад юм яриад байгаа. Тийм ээ тэгэхээр зэрэг бидний хувьд бол зохицуулах тэр бэлчээр тал дээр зохицуулах шаардлагатай юу вэ гэхэлэр зэрэг тэр бий болоод байгаа хөрсөн дээр бий болоод байгаа тэр малчтын хэсэг бүлэг гэд хамтын нэг хүмүүс гарч ирээд тэр хүмүүсийн хийж байгаа үйл ажиллагааг нь тэр төр захиргааны байгууллага аль нэг субъектээр очиж үзээ. Үний юм худлаа юм болоод байгаа нь юу юм болохгүй байгаа нь юу юм болохгүй байгааг нь малчид өөрсдөө хэлээд өгнө шүү дээ чинь би ингээд гүүгээд яваад ахтай биш нөхөр оюун бол хийсвэрээр ингээд хараад яваад байна гэж байгаа. Тэр тэр малчтын өөрсдийнх нь санааг бүр газар дээр нь хөрсөн дээр нь бий болж байгаа юмыг хараад яг энийг зохицуулчих юм бол төрөөс энийг болгочих юм бол энэ малчид ер нь өөрсдөө аваа явуучих юм байна. Төрөөс нэг юм хараад авахгүй юм байна гэдгийг бас олж харах хэрэгтэй. Ганцхан бэлчээр гэж ярихгүй биш. Бэлчээр дээр тулгуурлаад малчтын бүх амьдрал ахгүй цаашаа хөгжих эс хөгжихгүй гэдэг нь хүртэл энэ дээр байж ах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр зэрэг хүмүүс одоо дээрээсээ л гэж яриа л да бид нар одоо дандаа дээрээсээ харсаар байж байгаа бид нар ч одоо муу зулс орсон тий. Тэгэхээр зэрэг тэр хөрсөн дээр бий болж байгаа юмыг олж хараад тэр дутагдaltaй талыг арилгаад болохгүй талд нь хууль эрхцэн зохицуулалтыг хийгээд өгөөч л гэсэн юм гуйж байгаа. Тэрнээс ямар нэгэн хөрөнгө мөнгө ямар нэгэн тим юм бүтээн босголд одоо юу гэдгийг хідэн давхар байшин босгоод өг гэж байгаа юм биш бид нар тийм ээ. Тэрийг л та бүхэн анзаарч хараад энэ улсын их хурлын гишүүд одоо тэр хууль эрхцэн хувьдаа олж хараад биднийг хүлээж аваад аль нэг нь одоо нөгөө сонгуул эхэлсэн шүү дээ. Ёстой нөгөө тэрийг үлгэж аваад энэ дээр нь би тусалчих юм бол энэ хэд болчих юм байна гэдэг юм олж харах юм бол одоо илүү үр өгөөчтэй олонд хүртээлтэй ажил болох юм а гэдгийг л бас дахин сануулмаар байна тийм ээ. За ер нь тодруулах хийж болох. За. Тэгэхээр маш том санаа явж байгаа. Өөрөөр хэлбэл бидний ярьж байгаа энд хөндөж байгаа асуудал дээр бэлчээрийн эзэн хин юм бэ? Энийг тодорхой олгооч гэдэг асуудал. Тэгэхээр гадаадын орнуудын туршлагыг аваад үзэх юм бол энэ төрийн өмчийн бэлчээрийг газар дээр хувийн өмчөө энэ малаа хэрхэлж байгаа энэ аж ахуйн систем дээр эргэцэн зохицуултыг яаж бий болгох вэ гэдэг асуудал маш анхаарал татсан асуудал. Тэгэхээр ингээд судлаад ажиглаад ирэхээр тэр малчтын байгууллага буюу хамт олон. Өөрөөр хэлбэл хууль зүйн одоо нэр томьёогоор авч үзэх юм бол дундаа хамтран эзэмших ашиглах замаар
энэ харилцааны зохицуултыг бий болгох нь зүйтэй маа гэсэн ийм санаа ерөнхийдөө энэ гадаадын туршлагаас ажиглаж байгаа. Тэгэхээр энэ дээр манай хүмүүсийн хэлж байгаа юу хэлэх гээд байна гэхээр малчид өөрсдөө хүчээ нэгтгээд хамтраад байгууллагын одоо ийм хэлбрээр тий зохион байгуулалтаар ажиллаад ирэх юм бол бид хүчтэй байна. Өөрөөр хэлбэл бэлчээрийн асуудлаа шийдэх ийм гарц байна гэсэн. Тэгээд эрх мэдлийг энэ л эргэцэн орчин. Өөрөөр хэлбэл бэлчээр ашиглалтын тэр эрх мэдлийг тэдэнд олгох. Гэхдээ тэр өөрөө өмчлөх эрхээ хэрэгжүүлэхдээ хяналтаа тавьдаг байх хэвээр. Хариуцлага хүлээлгдэг байх хэвээр. Ийм л орчныг энэ өнөөдрийн бэлчээрийн мал аж ахуйн амьдрал өөрөө шаардж байгаа. За баярлалаа. За тооцоолж. Юу шүү дээ. Ер нь бол тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөс сумын хурал өхнөр батдаг юм байдгийг. Уг нь бол тэр газрын тухай хуулийн 52-2 бас башист байж байгаа л да. Гэтэл тэр юу байдг вэ тэр зэрэг ерөөсөө нэг сум суурин газрын төлөвлөгөө л байдаг. Хинд одоо хэдэн га газар хашааны газар хүү гэдгээс хэтэрдэг байхгүй юу? Энэ хамгийн эмгэлтэй зүйл. Тэгээ тэр нь тийм сайхан хэрэгжиж байгаа бол та нар Монголын бүх сумыг үзээрэй. Дундуур нь хүн явахын аргагүй, үзхийн аргагүй, мөрийн хазгаа тийм ээ. Ямар ч зохион байгуулалт төлөвлөлт биш тэр. Тийм л хэмжээнд явж байгаа. Тэгээ эргээд ер нь бол төр хэрвээ газар төрийн өмч муу юм бол тэр тухайн сумын засаг дарга бол төрийн одоо тэр газрын эзэн бай тарах гэдэг шүү дээ. Одоо эрхэнд тэмдэж шүү дээ. Тэгэхээр тэр хүнтэй хариуцлага тоосдог байх хэрэгтэй. Тэр хүн тэр одоо тухайн сумын бэлчээрийг одоо төрийг төлөөлөөд одоо гарын үсэг зураад хүнд өгөөд аваад байж байгаа бол тэрийн өндөө тэр хариуцлага хүлээх хэрэгтэй. Жишээ хэлье би Завхан аймгийн Тэлмэн суманд бол дулааны цахилгаан станц баригдана гэдэг ингээд одоо мундаг юм болж байгаа л доо сайхан хэрэг. Тогтоо болох бол сайхан хэрэг. Гэтэл тэр дулааны цахилгаан станц барих гэж байгаа компанид одоо 1000 га газар өгсөн байна. Нөгөө дарга болоо шүү дээ. Эрх мэдлээ тийм юм дагчлаад шүү дээ. 1000 га газар. Хүрэн талын хөндий бол одоо тэр манай сумын тэр хөндий бол 8000 га газар байхгүй да. Тэрнээ 5000 гааг нь бол Тариалангийн бус нутаг гэдэг барилцсан. Үлдсэн 3000 га малын бэлчээрээс 1000 гагийн тэр одоо компанид очиж байгаа. Одоо 1000 га дээр одоо баригддаг тийм одоо